Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр багш нь та бүхэндээ 8 дугаар ангийн эрүүл мэндийн хичээлийг заах болно. Өнөөдрийн хичээлийн сэдэв дам тамхилт ба түүний хор уршиг. Энэхүү сэдвийг судалснаар бид дам тамхилтын нөлөө, түүний хор уршиг, түүнээс урьдчилан сэргийлэх талаар ойлголттой болох болно. Энэхүү сэдвээ эхлэхийн өмнө багш нь та нарт тамхинд ямар хорт бодисууд агуулгадаг талаар сэргээ сануулж хэлж өгье. Тамхинд 4000 гаруй төрлийн химийн бодис агуулгадаг юм байна. Үүнээс 100 гаруй төрлийн хорт бодис, 60 гаруй төрлийн хорт хавдар үүсгэж бодисууд байдаг юм байна. Жишээ нь бидний сайн мэддэг пуужингийн түш, цууны хүчил, асаагаврын шингэн, шавж устгагч, суултуурын ариутгагч зэрэгт агуулгадаг хортой бодисууд тамхинд ихээр агуулгагдсан байдаг бахнэ. За хүүхдүүдээ зургийг ажиглаад асуултанд хариулаарай. 1-р асуулт. Ойр дотны чинь хүмүүсийн дунд тамхи татдаг хүмүүс бий юу? 2-р асуулт. Хэрвээ байгаа бол чиний эрүүл мэндэд нөлөөж байна уу? 3-р асуулт. Ямар сөрөг нөлөө үзүүлж байна вэ? Эдгээр 3 асуултанд хүүхэд бүр эргцүүлэн бодож хариулт өгөөрэй. Одоо бүгдээрээ дам тамхилтын жишээг харуулсан нэгэн бичлэгийг үзээд өнөөдрийн хичээлийн сэдэв рүүгээ орцгоё. За саяын бичлэгээс бүгдээрээ дам тамхилын талаар ерөнхий ойлголт авсан гэж багш нь бодож байна. Тэгвэл дам тамхилт гэж юу вэ? За тамхи татаж байгаа хүмүүсийн тамхины утаагаар тамхи татдаггүй хүмүүс амьсгалан хордохыг тамхины дам нөлөө гэнэ. За тэгвэл та нар дам тамхичин мөн үү? Та нар юу гэж бодож байна хүүхдүүдээ? За тэгвэл та болон танай гэр бүл, хамтран ажиллагсад, хөршүүд, хамаатан садан, хамт суралцагсад, найз нөхдийн чинь хэн нэгэн тамхи татдаг бол та өөрийгөө дам тамхичин гэж ойлгох хэрэгтэй юм байна. За тэгвэл тамхины утааны 20% нь татаж байгаа хүнийхээ уушгинд, үлдсэн 80% нь орчны агаар дэгдэж эргэн тойрныхоо хүмүүсийг хордуулдаг маш хортой зүйл байдаг байна. За тэгвэл дам тамхины нөлөөг хүний биед ямар хор нөлөө үзүүлдгийг бүгдээр одоо харцгаая. За нэгдүгээрт нь нүд хорсож нүднээс нулимс гардаг юм байна. Ханиалгах, найталгах шинж тэмдэг илэрнэ. Амьсгалын замын өвчнөд өртөмтгий болдог юм байна. Уушигны үйл ажиллагаа удаарчлах шинж тэмдэг илэрнэ. Уушигны хорт хавдар болон зүрхний өвчнөөр өвдөх аюултай юм байна. Амьсгал давцах болон бактери, астмтай болох аюултай юм байна. Цээжээр хүндүүрлэх, ходоодны шарх үүсэх, эдгэрхгүй байх, мөн хүүхдийн сэтгүүн зарим өөрчлөлтүүдийг өгдөг ийм хортой зүйл байх нэ. За багш нь одоо та нарт дам тамхилтай холбогдлолтой зарим судалгаануудаас сонирхуулъя. Тамхи татдаггүй хүн тамхины утаатай өрөөнд 1 цаг байхад 15 ширхэг тамхи татсантай тэнцэх хэмжээний хорт бодисоор амьсгалдаг юм байна. Мөн эцэг эх нь тамхи татдаг гэр бүлээс гаралтай хөвгүүдийн 67% нь, охидын 78% нь тамхичин болдог гэсэн судалгаа байдаг юм байна. За мөн дэлхийн хэмжээнд жил бүр
600 мянга гаруй хүн тамхины дам нөлөөнд өртсөний улмаас хорвоог орхигдсон байна. За тэгвэл монголчуудын хувьд ямар судалгаа байдаг юм бэ гэхээр насанд хүрэгчдийн 42% нь, хүүхдүүдийн 54% нь гэртээ дам тамхины нөлөөнд өртөж хордож байдаг. Тийм маш аюултай судалгаа байдаг юм байна. За дараагийн судалгааг сонирхъя. За дараагийн судалгаа та өөрийгөө дам тамхилтанд хаана их өртдөг гэж бодож байна вэ гэсэн судалгааг одоо сонирхъя бүгдээрээ. За үүнд нэгдүгээрт нь 9% нь гэртээ дам тамхилтанд өртдөг юм байна. 17% нь албан конторт, 28% нь машин дотор, 41% нь нойлын өрөөнд, 5% нь сургууль дээр өртдөгөө гэсэн ийм судалгаа гарсан байна. За энэ судалгааг ажиглахад бид нэр ямар ч орчинд хаач дам тамхилтанд өртөж болох маш их аюултай юм байна гэдгийг бас бүгдээрээ мэдэж авах хэрэгтэй. За тийм учраас одоо бүгдээрээ дам тамхилтнаас өөрийгөө хэрхэн хамгаалж болох вэ? Хамгаалах боломж нь байдсан болов уу гэдэг талаар одоо бүгдээрээ үзье. За тэгвэл ихэнх хүмүүс өөрсдийгөө дам тамхилтаас хамгаалж чадаж байна гэж боддог арга хэрэгслүүдийг сонирхъя. За үүнд агааржуулагч, агаар сорогч төхөөрөмж, салхивч, үнэр дарагч. За эдгээр зүйлүүд ордог юм байна. За эдгээр зүйлүүд нь дам тамхилтаас хамгаалж чаддсан болов сонирхъя. За агааржуулагч чаддгүй юм байна. Агаар сорогч төхөөрөмж, салхивч чаддгүй юм байна. Үнэр дарагч аль нь ч өрөө дасгалгааг мөн машин доторх тамхины утааг багасгаж эрүүл агаартай төвшөнд хүргэж чаддгүй юм байна гэдгийг баталж байна. За тэгвэл дам тамхины утаанаас бид өөрсдөө хамгаалах боломжтой юм болов уу? За үүний бүгдээрээ сонирхъя. Боломжгүй юм байна. Гэхдээ зөвхөн 100% тамхигүй орчинд л хамгаалах боломжтой юм байна гэдгийг бүгдээрээ сайн мэдэж авах хэрэгтэй. Одоо бүгдээрээ хамтдаа дасгал ажиллацгаая. Бүгдээрээ анхааралтай сонсоорой. Тамхи татсан өрөөнд байхад 1 цагийн турш 2-3 ширхэг янжуур тамхи татсантай тэнцэх никотиноор амьсгалдаг байна. Тэгвэл тийм өрөөнд бүтэн өдөр байвал хичнээн хэмжээний никотиноор амьсгалахыг тооцоолно. За хүүхэд тус бүр өөрсдийн тооцооллоо гаргаад хэсгийн хугацааны дараа багшийнхаа тооцоолтыг жишиж үзье. Хариултыг сонсъё. 48-аас 72 ширхэг тамхи татсантай тэнцэх хэмжээний никотиноор амьсгалдсан байна гэсэн хариу гаргажээ багш нь. Одоо бүгдээрээ өнөөдрийн сэдвийн талаар мэргэжлийн эмчийн хэсгийн яриаг сонсъё. Та бүхэн анхааралтай сайн сонсоорой. Дам тамхиталд тамхи татах хоёр хоорондоо ялгаатай эсвэл яг л ижлэгэн хор уршигыг дагуулах уу? За нөгөө тагвар болохоор хажууд нь байгаа буюу насанд хүрэгчдэд юу гэхээр түрүүний хэлсэн архив хөвчлүүд бол бий болж иж байдаг. Тэгээд хүүхдэд хамгийн аюултай нэг зүйл юу гэхээр шалтгаан тодорхойгүй нас баралт. Ямар шалтгаангүй тэгсэрний няраа хүүхдэд илүү тодорхойлдог. Шалтгаан тодорхойгүй нас баралт нь 2 дахь тамхиталд болон 3 дахь тамхиталтаас үүсдэг. За тэгэхээр 3 дахь тамхиталт гэдээ аваад үзэхээр сонин одоо бас тийм ойлгомжгүй байж магадгүй. Гэтэл энэ өрөөнд тийм ээ 10 жилийн өмнө 5 жилийн өмнө за болиё гэхэд 2 хоногийн өмнө тамхи татсан байлаа гэхэд энэ өрөөний дотор байгаа одоо энэ пакетын шал эндээс гарч байгаа органик дэгдэмтгийн нэгдлүүдтэй тамхинаас өөрөөс нь гарч байгаа органик дэгдэмтгийн нэгдлүүд нэгдээд хот бодис үүсгдэг. Тэр нь өөрөө тэрүүгээр нь бид нар өөрсдөө дотоод орчны агаараараа ингээд амьсгалаад явж идэг. Гэтэл яг энэ нөхцөлд одоо цагаан соронзон орны долгион үүссэн байж хаад тэрнтэй хамтраад бас яг уу дээрэс нь энэ одоо утаатай голомтын нөхцөлд бай гэж бодъё л да тий. Тэгэхэд энэ дотор гадаад орчны бохирдуулагч агаарын бохирдуулагч нар орж ирээд энтэй холдоод 3 дахь тамхиталтыг үүсгэж идэг. Тийм учраас гэр дотроо тамхи татдаг
айлуудын бага насны хүүхдүүд буюу няраа хүүхдүүдийн 2-3% нь шалтгаан тодорхойгүй нас бардаг байна гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага тогтооцсон. Энэ нь өөрөө 3 дахь тамхи таталт буюу тэр тусмаа хүүхдийн одоо нэг тоглоомнод гэдэг шүү дээ. Тэрэнд 3 дахь тамхи талтын бодисууд хордоод шингээд тэргээр нь хүүхэд тоглоод тэгээ шалтгаан тодорхойгүй нас баралт гарч байна гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 2016 онд бол зарлж гарсан байна. Тэгэхээр энэ тамхи бол одоо яг өнөөдөр татаж байгаа надад юм уу? Эсвэл хажууд нь татаад өртөж байгаа танд бас нөлөөлөхөөс гадна ирээдүйд хүүхдэд нөлөөлж байна л гэсэн. За өнөөдрийн хичээлээр дам тамхилт ба түүний хор уршигын талаар ерөнхий ойлголтыг авсан тул гэртээ ойр дотны хэн нэгэнд зориулж тамхины хор нөлөө, дам тамхилтын хор уршиг, сөрөг нөлөө, түүнээс татгалзаж болох боломж байгаа талаар чин сэтгэлийн захидлыг бичээрэй. Хүүхдүүдээ тамхины хорын талаар мөн тамхинаас гарч байгаа утаа таны хамгийн хайртай хүмүүсийг ч давхар хордуулдаг гэдгийг тэдэнд ойлгуулж тамхинаас татгалзахыг уриалаарай. Бид тамхигүй орчинд амьдрах ёстой. Өнөөдрийн хичээлийг Дархан аймгийн ерөнхий боловсролын 9-р сургуулийн эрүүл мэндийн багш Туул миний бие бэлтгэн орууллаа.